Улаанбаатар нутгийн унган хөө Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Хадбаатрын ган эрдэн үлэмж торгон аялгуу анхны бие даасан аялын тоглолт төрлөх нутаг Сүхбаатар аймгийн үзэгч түмэнтэйгээ мэдчилж байна. Тоглолт 5-р сарын 5-нд Дарган, 6-нд Наран, 7-нд Онгон, 8-нд Баяндилэг, 9-нд Асхат, 10-нд Баруун Урт хотын Жаахан Шарга театр, 11-нд Мөнх Хан Сүм тус тус тоглогдно. Тоглолтонд залуу уран бүтээлчд оролцсон. Ирхэм нутгийн зонголон та бүхнийг хүндэтгэсэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Хадбаатрын ган эрдэн. Ургах Наран зүгээс Жаахан Шарга үрсэж, уянга яруу их шиг Монгол даяар цуурайв.